ерөнхийдөө анхны тоотлого нөөц маань чомслоо тийг нөхөн төлбөрийн арга хэмжээ бас нэлээд өндөрсөхгүй болохгүй. Тэр нөхөн төлбөр ногдуулна гэсэн заалтаар болвол ерөнхийдөө Монгол Улсын засгийн газар тогтоосон амьтны экологийн эдийн засгийн үнэлгээгээр тухайн амьтны нөхөн төлбөрийг ногдуулж барагдуулна гэж байгаа юм байна. Манайд бол торгуулийн хэмжээ бол одоо амьтны аймгийн мэдтэрийн одоо дагаж мөрж байгаа өмнө дурдсан хуулиудаар бол маш бага. Одоо бол хамгийн дээд нь 50 мянган хүртэл төгрөгөөр торгодог. Ийм учраас эдгээр одоо экологийн эдийн засгийн үнэлгээ юм уу энэ торгуул ногдуулсан бол хүмүүсд бол одоо зөрчил гаргасан улсууд тийм эдийн засгийн хөшүүрэг болж чадахгүй байна. Сумын засаг дарга нар бол тухайн орн нутгаар нөгөө ашиглах, агнуулах тийм ээ зэрлэг амьтныхаа тоо толгой агнуул зохион байгуулалт гэдэг юм хийлгэсэн байх хэрэгтэй гэж байгаа. Одоо бол зүүн үед ингээд хараад тэр хуулийн күрээнд агнуул зохион байгуулалт хийлгэсэн тийм одоо ер нь аж ахуй сум орн нутг байхгүй байна. Эндээс бид нар үзэхдээ бол засаг дарга нар бол тухайн сумд орн нутгийн засаг дарга нар хуулийнхаа өмнө хүлээсэн одоо эрх үүрэгээ хэрэгжүүлэхгүй байна. Тэгээ ер нь бол тэр хууль ус хулгаан гэдэг нь бол үнэхээр хүчин авч байна. Нэг ховор амьтны нэг гаралтад үгийг худалдан авсан гэсэн үднээсээ бол яг ядаж болно. А тэгэхдээ ховор гэдэг амьтны чинь худалдан авсан бол эргүү хариуцлага хүлээнэ гэж байхгүй учраас би энийг чинь агнаагүймаа хүнээс худалдаж авсан гэд тэг ялж авших юм гарч байгаа шүү дээ. Одоо Монгол Улсын хэмжээнд бол төрийн захиргааны төв байгууллагаас тухайн жил дагнахыг хориглоцоод байгаа тийм олон нөөц баялаг гарч байгаа гэдэг нь бол хүмүүс нэг хэсэг хүмүүс бол тэр ан амьтны гаралтай төвхөн идэг ашиглаж ямар ч байсан бизнес хийж ашиг олох гэдэг сонирхол их. Яг мод материал маань хэм бүтэцтэй гэдэг утгаараа ойн хууль зөрчих үндэс болсон юм аа. Чи ойн хууль зөрчиж байгаа бас асуудлууд бид нар дотор маас нэг гурван ангилж зөрчлийг үзэж байгаа. Нэгдүгээр нь бол одоо иргэн аж ахуй нэгж байгууллагуудтай холбоотой зөрчил гэж байгаа юм. За энэ нь одоо юу гэвэл одоо ойгоос зөх эрхийн бичгч зөвшөөрөл авалгүйгээр дур мэдэн мод бэлтгэх асуудал. За хоёрдугаарт нь гоожин одоо мод материалын гарал үүсгийн гэрчлэгээ гэж байгаа тийм ээ. Энийг одоо засварлаад хуурамчаар хийж мод бэлтгэх асуудал. Тэвэрлэж мод бэлтгэх асуудал байлаа. За дараагийн асуудал бол одоо энэ эрхийн бичгч гоожин гарал үүсгийн гэрчлэгэн дээр заагдсан хэмжээ хэтрүүлж гар усгийн хурамчаар хийх тийм ээ хэмжээг нь хэтрүүлээд одоо 20 куб байх бол 25 куб мэт мэлтэх ч юм уу тийм ээ тэрнийг одоо бичгүүрэнд нь засвар хийж одоо хууль усаар бэлтгэх асуудал байлаа. За 4-дүгүүрт нь бол одоо байгаль хамгаалагч улсын байцагч нарын зааж өгсөн мод бэлтгэлийн талбайг дур мэдэн өөрчлөлтөх асуудал байлаа. Одоо энэ талбайгаас одоо нөгөө үндсэн шигтэй огтлолтой одоо үүлэн төвөрлөх ачаалгаа төвлөрийн огтлолт хийхдээ бол мод бэлтгэлийн талбайгаа тусгаарлуулаад тэнд одоо үнэлгээ хийлгэсний дараа аль бисаар мод бэлтэх байтал одоо манай хүмүүс бол тэр газар зааж гисэн газраас нь дур мэдэн газраа өөрчлөөд гаргадаг одоо ийм зөрчил байлаа. Дараагийн нэг асуудал бол одоо энэ төрийн захиргааны төв байгууллага нь аймаг орон нутгийн иргэдийн хурлаас тийм ээ иргэн аж ахуйн нэг байгууллагад одоо лимитийн дагуу хуваарь өгч байгаа тийм ээ мэрэгжлийн байгууллагууд нь. Гэтэл мэрэгжлийн байгууллагууд маань өөрийнхөө одоо тэр лимитийг өөр иргэн аж ахуйн нэг байгууллагууд одоо хуваарь өгч ууйл усаар бэлдүүлэх асуудал. Гэсэн ийм зөрчлүүд одоо голлож гардаг. Төв суурин газрын иргэдийн одоо мод материалын хэрэглээний асуудал дээр бас онцгой анхаарч ажиллах зайлшгүй шаардлага байгаа. За энд бол одоо тэр стандарт заасны дагуу мод материалын захуудад экологийн хариуцлагын гэрээг тухайн одоо нийслэл дүүрэг сумын байгаль орчин мэрэгжлийн хяналтын газрын Улсын байцагчд одоо гэрээ байгуулан ажиллаж байгаа. Монгол орны нутаг дэвсгэрийн одоо нэг 70-80% зилжиж байна гэж. Тэгэхээр бид бол Хөвсгөл, Аранга, Сэлэнгийн нутагт бол тодорхой хэмжээний сүлжилт, цэгэн сүлжилтүүд явагдаж байна гэж манай судлаачид бол дүгнэлт өгөөд байгаа. Тэр бүс нутагт бол элсэн манхан бий болчихж байна гэсэн үг бол биш л дээ. Ургамлын зүйлийн бүрдэл нь өөрчлөлт ороод байна. Хээржих процесс нэлээд идэвхтэй, эрчимтэй явагдаад байна. Жишээлбэл хээрд байдаг ургамал ойдгэрийн бүсд одоо олшроод байгаа нуулын сүлжилт явагдаж байгаа нэг хэлбэр болж байна. Тийм учраас цаашид бид энэ сүлжилтийг сааруулах зорилгоор одоо ногоон байгууламж ойжуулт ажлыг нэлээд эрчимтэй явуулах шаардлагатай байна гэсэн юм дүгнэлт гараад жилд бол одоо 13 мянган га талбайд бол ойжуулт ажлыг улсын зардлаар улсын төсөөсөл хийж үзтгэж байгаа. Тэгэхээр ойдхэрийн бүс тарддаг модлог ургамал, говьхэрийн бүс тарддаг модлог ургамал хоёр нь хоорондоо бол өөр. Тэгэд говьхэрийн бүст одоо тухайн орн нутагт ургадаг
дасан зохицох чадвар сайтай модлог урмлуудыг тэрмэлжүүлж байгаа нь илүү үр дүнд хүрч байгаа. Одоо Монгол орны нэг 280 орчим мянган га талбайд ургаж байгаа сухай байна. Энэ бол одоо ойгэрийн бүстэй зохицон ургаж чаддаг Монгол орнд 8 зүйлийн сухай ургадаг. За сухайг бол бид мөчрөөр нь тэрмэлжүүлэх боломжтой ойгэрийн бүст. Одоо нэг нахаа газрын гадарга дээр үлдээгээд бусдын нь бол газрын хөрсөнд болох тэрмэл тарих чиглэлээр бол энэ сухай мөчрийг бол тэрмэлжүүлж болно. Хагасгай газарт 12,000 орчим ширхэг сухай мөчрийг тэрмэлжүүлэх боломжтой. За үүнээс гадна бид хайлаас байна. Хайлаас бол одоо говийн унгуур урмал байж байгаа. Хайлаасны үрийг бол 2-3 он чаргаар тажиулна. Мод уржуулгын газрын ил талбайд мөн хүлэмжинд дотор бортгонд тажиулна. За энэ хайлаас сухайнаас гадна бас жигд гэдэг мод байна. Мөнгөлөг жигд гэж навчныхын доотлол нь цагаан цайвар өнгөтэй, дээдл нь ногоон. Тэгээд салхинд хийсэд ингэхээр мөнгөлөг юм мөнгө гаргадаг. Говь хэрийн бүс дасан зогцож ургадаг учраас ногоон хэрэн байгуулах ч юм уу, говийн цөлжилтөө хамгаалах хойн зурвсд бол бас тарьмилжуулах нэлээд боломжтой. Заг бол манай орны 7 аймгийн 49 сумын нутагт ургадаг байрлал ясаараа. Говьд ургадаг модлог ургамлын газрын гадарга дээрх хэсгээс үндэсний систем газрын дор байгаа хэсэг нь бол 3-5 дахин илүү үржигдэг. Үндэсний систем нь доошо их урт ургадаг учраас бид үндэсний гимтэйхүүгээр бортгонд тарьж үржүүлэх юм бол цаг бол нэлээд үр дүнтэй тарьмилжуулах юм боломжтой. Бургас голын айс хавдгаа ургадаг чигсэг ургамал боловч говийн баян бүрдүүдийг чимж ургадагараа бас хөнслөгтэй. Говьд бол одоо чигийн хангамж сайн, услага нэлээд сайн гэж юм бол бургасыг тарьмилжуулах боломж говьд бол нэлээд байгаа. Эдгээрээс гадна эдийн засгийн ач холбогдолтой жимсний болон бусад ашигт ургамлыг тарьж ургуулах нь орон нутгийн иргэдэд илүү сонирхогдож байна. Тухайлбал баруун аймгуудын ногоон хэрэм хөтөлбөрийн хүрээнд жесаргыг зөнгөлн тарьмилжуулж өдгөө жимс хураах болсноор орон нутагт ажлын байр бий болгох, нийгмийн асуудлыг шийдвэрлэх, иргэдийн амжиргааг дээшлүүлэхэд чухал түлхэц болжээ. Энэ цөлжилтийг сааруулах үйл ажиллагаанд жесаргыг нэлээд их хэмжээгээр тарьмилжуулсан энэ үр дүнд хүрч байна. Ялангуяа Овс Ховд аймгийн одоо аж ахуйн нэгжүүд бол чацаргыг их хэмжээгээр тариалаад тэрнээс одоо эдийн засгийн өрөөгөөжийн бол амдирдлах үед хүртэж байгаа юм туршлагууд бол байгаа. 1,000 чацаргын тариад эдийн засгийн өрөөгөөжийг ашиглах уу, 1,000 ямаа хариулаад эдийн засгийн өрөөгөөжийг ашиглах уу? Энэ хоёрын эдийн засгийн өрөөгөөж нь ижил тэнцүү байгаа. Жишээлбэл ямаанаас 300 грамм нь олур жил дунджаар аваад зах зээл дээр өнөөдөр 50,000 төгрөг байгаа ямааны олур. Тэгэхээр 15,000 орчим төгрөгийн орлого бол олох боломжтой. Жацаргын нэг бутнаас бол дор хаяж 5 кг жимс өн. Өнөөдөр нарант уулзах дээр 30,000 төгрөгийн үнэтэй байж байгаа. 5 кг-ыг 30,000-аар үжихээр 15,000. За Монгол орны энэ бэлчээрийн ургамлын нөхцөл байдал сүүлийн жилүүдэд, сүүлийн одоо 10 гаруй жилд бол нэлээд их төвөгтэй юм байдал шилжээд байна. Худаг ус эсвэл одоо гол морин бараадад тодорхой зэгүүд дээр бол одоо малын тоо толгоо кит нэгтэрснээс болоод бэлчээрийн одоо талхигдал их болсон байна. За нөгөө талаар мал хувьд шилжснээр малын тоо толгоог өсгөх гэсэн малчин хүмүүсийн сонирхол нэлээд их байгаа учраас малын тоо хэмжээ бол нэлээд их нэмэгдсэн. Зарим бүс нутагт бол бэлчээрийн дааз 3-4 дахин, зарим газар бол түүнээс давсан гэсэн ийм үр дүнтэй байгаа. Эрс дэрс уур амьсгалтай энэ сэрүүн бүсийн ус оронд бэлчээрийн мал аж ахуй бол эрхлэн хөтлөхт бас нэлээд анхааралтай хандахгүй бол нэгдүгээр хөрсний нүүдэл, ус унд нэг хүрлцээ гэх мэт олон шалтгаанаас болоод бэлчээр амархан одоо муудах, талхигдалд орох юм асуудал их түгээмэл болжээ. Ер нь цөржилтийн шууд одоо нийгмийн эдийн засгийн сөрөг үр нөлөө бол ядуур л үүждэг. Тэгэхээр цөржилт ихсэн газар нөгөө мал нь өсгөө болдог. Ашиг шимийн олигтой одоо өмнөх хэмжээтэйгээ одоо сайн байха болдог тий. За энээс болоод яах вэ гэхээр манай малчд бол орлого нь бол эрс багасаад ирч байгаа. Хүмүүсийн энэ мэдлэг туршлагагүй байгаа байдлыг бол бид нар нэг ясны одоо аюун санааны цөлжилт гэж бас томьёолоод байгаа л да.
сүүлийн жилүүд манайхын чи энэ нутгаас чөлөөлөх талын юм хийгээд байгаа хгүй. Одоо засмал замын ард тал дээр бол хавар зуныхаа өлтрлийг өнгөрөөгд намар энэ бэлчээрлэг орж ирээд бас бэлчээрээ сэлгээ хийж үзэж байгаа энэ жилээс эхлээ. Тийм учраас энд энэ хот тал дээрээс юм ногоо усж байгаа хотод хоёр хайлын жил малцсан. Монгол орн даяар явуулсан усны тооллогын мэдлэнээс үсгэн бол маш олон гол горхинууд, буулаг шанд, гүний хотгнууд одоо ширгэж ус ундрган алга болсон, багассан гэсэн юм дүн гарч байгаа. За энэ бол бас зөвлөлт туураажилттай холбоотой нөгөө талаар бол газрын доотх усны ашиглалт гэдэг юм уу энд бол бас нөлөөлж байна. Ягаад гэвэл уул уурхай эрчимтэй ашиглаад газрын доорх усны урсгал өөрчлөгдсөний улмаас биднэрийн одоо ашигладаг байсан бэлчээрүүд одоо ашиглагдахгүй болж ашиглаж болох газраа бол бэлчээрийн даац одоо хумигдах ийм шалтгаан болжээ гэж. Тэр бэлчээрийг нөхөн сэргээх хадлан өвсийг ариун дэжээл бэлтгэх бид нар бас уламжлалтаа энэ уламжлал маань харин сүүлийн жилүүдэд багассан байгаа нь энэнийг сэргээх шаардлагатай. Яагаад гэвэл гол горхийн одоо булан тохоонуудыг хашдаг, хамгаалдаг, тэнд усладаг, жилд хоёр удаа ургац авдаг. Эсвэл одоо тэжээлийн аж ахуйнуудад бол ариун их тэжээлийн ургамал тарьж хадлан дэжээл бэлтгэж байсан ийм сайхан уламжлал ийм бас мэдлэг манай Монгол хүмүүст байна. 2009 оны үйл бол манай бүлэгт болоод манай санд маш хүндэр туссан. Хүн болгын ер нь сүүлийн үед хөөтөнд тулаа үзээгүй маланч цутарсан, хүнэт цутарсан. А үүсвэр жил үн маш өндөр байсан өнгөрдөг жил. Тийм болчоос энэ жил хүн болгон л ирвихт ирвихээрээ тэжээл юугаа бэлдэж аваад ямар ч байсан 3 өдрийн шуурга дараалан болоход бид нэр ямар ч байсан 3 хоног тэжээл өх боломжтой болоё л гэдэг зорилго тавьсан. Сүүлийн үеийн жишээг үзэхэд бол хээрийн болон говийн одоо булан шандуудыг тохижуулаад тэндээс одоо хамгаалаад ариун их урх хадлан тэжээл малын тэжээл гэж бэлтгэж байгаа юм туршилтууд бол байна. Энийг ерөөсөө түгээн дэлгэрүүлж энэ булан шанд гол горх баян бүрдүүдийг одоо хамгаалж энд одоо малын тэжээлийг ариун тариалж ингэх шаардлагатай гэж. Хорнэгдүгээр зууны босгон дээр дэлхийн дахныг хамарсан экологийн хямрал гүнзгийрч түүнээс учрах хор хөнөөл улам бүр нэмэгдхийн хэрээр байгаль орчин доройтож, нөөц баялаг хомсдож, улс үндэсний хөгжил дэвшилд сүргөөр нөлөөлөх боллоо. Байгаль орчны доройтлыг хязгаарлан зогсох, байгалийн жам ёсны үйл явц хэвийн үргэлжлэх нөхцөлийг хангахд байгаль хамгааллын дээд хэлбэр болох газар нутгаа дархлан хамгаалах явдал шийдвэрлэх үүрэг гүйцэтгэдгийг дэлхийн олон орны дуршлаг харуулж байна. 1992 онд дэлхийн 172 улс орны төр засгийн тэргүүнээр оролцсон Рио де Жанейрогийн баг хуралд Монгол улсын засгийн газрын ерөнхий сайд оролцсон. Монгол орныг дэлхийн шин мандлын бүс нутаг болгох зорилтыг дэвшүүлсэн. Монгол улс нийт нутаг дэвсгэрийн 30% буюу 46.9 сая га газрыг улсын тусгай хамгаалтанд авахад дэлхийн нийтэд мидэгдсэн юм. Одоогоор дэлхий дээр 30 мянган хамгаалалттай газар нийт 13.2 сая км буюу хятад болон энтхийн газар нутгтай тэнцэх хэмжээний талбайг эзлэн оршиж байна. Эдгээр нь манай гарагийн нийт талбайн дөнгөж 6% эзлэх бөгөөд үүний 4% дархан цаазт газар, байгалийн зогсолборт газар, нөөц газрууд эзэлдэг. Дэлхийн хэмжээнд дархан цаазт газар 5201, байгалийн зогсолборт газар 11169, хамгаалалттай ландшафт 5578, нөөцийг зохицуулалттай ашиглах газар 2897 байна. Дэлхийн хамгийн том хамгаалалттай газар бол Дайн улсын Гренландын байгалийн зохицуулалт газар бөгөөд талбай нь 70 сая га юм. Манай говийн их дархан цаацт газар талбайн хэмжээгээрээ дэлхийд 15 дугаар байрт ордог. Тусгай хамгаалалттай газар нутгийн сүлжээг өргөжүүлэхэд байгалийн муж, бүс бүслүүрийн төлөөлөл, байгалийн экосистемийн төлөөлөл, шинжилх ухааны ач холбогдол, өвөрмөц ховор тогтц, үзэсгэлэнт байдал, геологи, геоморфологийн тогтц, байгалийн иж бүрдлийн хомсдол, түүх соёлын үнд дурсгалууд, улс орны эртний түүх судартай холбоо бүхий дурсгалууд, улс орон, бүс нутгийн эдийн засаг, орон нутгийн хөгжилд үзүүлэх нөлөө, аж ахуйн үйл ажиллагаанд байнга болон улирлын чанартай автагддаг байдал, бүс нутгийн нийгэм эдийн засгийн хөгжлийн хэтийн төлөв, орон нутаг ард иргэдийн санал. Эдгээр шалгуур үзүүлэлтүүдийг үндэслэл болгодог. Өнөөдөр тус улсын нутаг дэвсгэрийн 13.5% буюу 20.9 сая га талбай бүхий 55 хэсэг газар тусгай хамгаалалттай газар нутгийн сүлжээнд хамрагдаад байна. Эдгээрийн 12 буюу 50.8% нь дархан цаацт газар,
4.5% буюу 19 нь байгалийн зөвсөл бус газар, 9.1% буюу 18 нь байгалийн нөөц газар, 0.4% буюу 6 нь дурсалт газар юм. Улсын тусгай хамгаалалттай газар нь 20.9 сая га талбай бүхий 55 газар нутгийг хамарч байна. Манай улсад тусгай хамгаалалттай газар нутгийг дархан цаацт газар, байгалийн зөвсөл бус газар, байгалийн нөөц газар, дурсалт газар гэж ангилдаг. Тусгай хамгаалалттай газар нутгийн менежментийг боловсронгуй болгох замаар хамгаалтыг сайжруулах, биологийн төрөл зүйлийг хамгаалалтад авахд уур амьсгалын төлөв болон өөрчлөлт, гол мөрний урсаж бүрэлдэх тогтолцоо, ургамлын аймаг ургамлжилт, ойнсан, түүний бүтэц, амтны аймаг, төрөл зүйл тэдгэрийн дархац, нутагшил зэрэг экосферийн олон талт судалгаа хийдэг. Эдгээр судалгааг зөвхөн тусгай хамгаалалттай газар нутгийн сүлжээний хүрээнд хийж, үр дүнг дэлхийн байгалийг хамгаалахад чиглүүлэх болсон. Одоо үед судалгааны шинжилгээ, ашиглалт, мониторингийн ажлыг олон улсын түвшинд явуулах болсон. Тухайлбал, хустай байгалийн зохицуулалт төв газарт олон улсын судлаачдын баг хурал судалгааны тайлан илтгэлийг байнга хилцдэг уламжлалтай. Тэгвэл хүн сэтгэл байхгүй бол хүнийг яаж ч анхааруулад, яаж ч айлгаад ямар ч амжилт нь хүрэхгүй. Тэр хүнд бол өөрт нь ямар ч байсан энэ байгальд оршино гэсэн тэр нэг халуундуулаа сэтгэл бий болох ёстой юм шиг байна. Тэрний төлөө одоо та бүхнийг одоо хүч оюунаа зориулж ажиллахаар явж байгаа юм уу гэж бодож байгаа. Миний бодхоор бол энэ бол ерөөсөө байгальтай ээлтэй амьдар гарах ухааны тухайн асуудал. Сайшаалтай юм юу гэхээр сүүлийн жилүүдэд энийг одоо хүлээж авдах энэ нийгмийн хүрээлэл их өргөжж байна. Экологийн доройтол хамрах хүрээний хувьд дэлхийн дахны бүс нутгийн буюу TTV үндэсний буюу тухайн улс орны орон зайд илэрч явагддаг. Үндэсний буюу улс орны орон зайд илрэх экологийн доройтлын томоохон талбар нь орон нутаг. Түүнийг хамгаалахад томоохон үүрэг хариуцлага хүлээж, хяналт мониторингийн тодорхой эрхтэйгээр оролцогчд нь орон нутгийн байгаль орчны асуудал хариуцсан мэрэгчлэтнүүд билээ.